Бид өнгөрсөн 7 жилийн туршид энэ сэдвийг нэлээд олон удаа сонссон байж магадгүй. Гэхдээ бид нэр алхам тутамдаа бид нэр үргэлж санаж явах ёстой нэг гайхалтай чухал сэдвүүд дээр хамтдаа өнөөдөр сурцгаах болно. Марк номын 11-20-оос 26. Өглөөгөр тэр хаваар өнгөрөө явахдаа нөгөө инжирийн мод үндэснээс эхлэн хатсныг тэд үзвэ. Петр санаж багшаа хараач, таны хараасан инжирийн мод чинь хатчихж ихэд Есүс тэдэнд хариулан Бурханд итгэгтэн үннээр би танарт хэлье. Хэн боловч энэ ууланд хандан өргөгдөж тэнгист хаягдагтун гэж хэлэхдээ зүрхэндээ эргэлзэлгүй харин хэлж байгаа нь бүтэн гэдэгт итгвэл тэр чинь ёсоор болно. Тийм учраас би танарт хэлье. Та нар юуны төлөө залбирч гууж байна түүнийг авсан гэдэгтээ итгэгтэн. Тэгвэл тэр чинь ёсоор болно. Та нар залбирэн зогсохдоо хэрэг хэн нэгний эсрэг ямар нэгэн юм чамд байгаа бол уучил. Тэгвэл тэнгэр дэх эцэг чинь мөн та нарын хилэнцгийг уучлах болно. Харин хэрвээ та нар уучлахгүй бол тэнгэр дэх эцэг чинь мөн та нарын хилэнцгийг уучлахгүй гэвэ гэсэн. Амен. Есүс яг энэ дагалдагч нартайгаа хамт цагийг өнгөрөөж исэн тэр л гайхамшигтай мөчүүдийн нэг байна. Тэд хамтдаа одоо Есүсийн найз Битан хотод суудаг тийм ээ. Есүсийн найз Лазарын гэрлөө очиж хоноод тэгээ өглөө нь Иерусалим руу алхаж ирдэг байсан маа. За ийхүү алхаж ирж явах тэдний явдаг зам дээр нэг тийм инжирийн мод байсан. Аль хэдийнэ нэг инжирийн мод нэг жимсээ ургуулах цагаараа болоогүй байсан. Тийм ээ. Аль хэдийнэ одоо тэр инжирийн мод жимсээ гээгээд тэгээд аль хэдийнэ нэг яатсан нэг яг югдглээ нэг намар болоод жимс нь унаад тэгээд ямар жимс ургадаггүй тийм үеийн таарсан. Гэтэл Есүс нэг өглөө явж байхдаа тэр инжирийн модны хажуугаар явж байхдаа тэр маш өлссөн байсан учраас тэндээс жимс хайсан боловч нэгийг ч олоогүй. Хатсан жимс ч л олоогүй гинэ. Тэнгүүтээ Есүс чамаас хинч бүү жимс идэг гэж хэлээд явсан байдаг. Харин хэдэн өдрийн дараа тэр хэд дахиад тэр жимс модны хажуугаар өнгөрөхөд Петр нөгөө инжирийн модыг гинт сансан байгаа. Есүс тийм үг хэлсэн шүү гэнэ. Тэгсэн нөгөө мод нь юучгүй хатаад ухаарчихсан байсан байгаа. Одоо бүр ухаарна гэдэг чинь аль хэдийнэ өвхөж ямар ч жимс ургуулж чадахгүй болсон байна. Тэгээ багшаа хараач таны нөгөө хараасан мод тийм ээ инжирийн мод хатцсан байна штэ гэж хэлсэн байна. Харин Есүс энэ дээр нь үндэслээд та нар над шиг бай тэгээ ингээд жимс өгөхгүй бол модыг харааж гэж хэлэг байгаа. Харин Есүс тэдэнд юуг хамгийн илүү чухалчилж хэлхийг хүссэн бэ гэвэл Бурханд итгэгтэн гэж хэлсэн байна. За хэлэхгүй Бурханд итгэгтэн гэж. Та өөртөө хэлэх хэрэгтэй тий. Би Бурханд итгэх ёстой байна гэж. Би өнөөдөр энд нэг юм хоёр чухал зүйлийг нэг санаж авъя гэж тийм хамтдаа бас яг нэг санаж явцгаая гэж би онцолж хэлэх гэж байгаа. Нэгдүгüүрт нь хүмүүс ихэвчлэн сүм чуулганд ирэхдээ яг л нэг хуучин өөрсдийн хуучны тэр итгэл бишрлийнхаа дагуу нөгөөд хуучин шигээ санаад сүмд ирэхдээ юу гэж бодгоо. Сүмд одоо нэг пастор байна уу, өдөртөгч байна уу, эсвэл их тийм одоо хичээнгүй залбирдаг хүмүүсийг хараад эднэр бол өвдөстөнгүүд нөгөө нэг тэ бодны шинд одоо ид чидтэй лам байдаг ч юм уу тэ эсвэл нэг ид чидтэй боо хувилгаан байхтаар хүмүүс очиж үзүүлдэг шиг тийм байдал гаргах гэж хичээдэг байна. Гэтэл Библиэлд бидэнд би та нарын дунд хэн нэг нь онцгойлон тавиад тэгээ та нар тэрнээс очиж адс аваад эдгэрч байгаараа гэсэн тийм үг ерөөсөө бичигдэг байна. Зөвхөн сүм чуулган дээр эзний өдөр өвчтөе нэгэн тэр одоо сүмийн ахлагч удирдагч нар дээр очиход тэр та нарын төлөө тус тусаан залбирснаар эдгэх юмаа гэж ганц л үг хэлсэн байна. Түүнээс хаа яваа газартаа тэгээ нөгөө пастор удирдагч нэг л юм ид чидтэй хүн тэр хүний гарал тавих юм бол ерөөсөө эдгэрдэг. Мэдээж Бурхны тосолгоо тэр хүмүүстэй хамт явж байгаа. Бурхны хүч чадал тэр хүмүүстэй хамт явдаг нь үнэн. Гэхдээ тэр хүмүүс байхгүй үед та яах вэ гэдэг асуудал байгаа байхгүй тийм ээ. Тэр үед та хэн рүү хандаж явах болж байна гэж. Та ганцаарх нь байж байна. Таны хажууд нэг өглөөд өвчтөе хүн хэвтэж байгаа. Та тэр хүний төлөө залбирахгүйгээр хэн нэгэн өөрсдөө дээр залбирдаг. Өөрөөс чинь хамаагүй илүү сайн залбирдаг хүнийг хааж явна гэвэл энэ бол Библийн зам биш юм аа. Библиэлд бидэнд юу гэж хэлсэн бэ гэвэл Бурханд итгэх түн гэж хэлсэн байна. Бид бүгдээрээ сайн үнэхээр залбирагчд байх
боломжтой. Бидний боддог тэр сайн залбирч. Өөрөөр хэлбэл энд ерөөсөө тийм залбирлаа хэлж байгаа үгэнд чинь биш. Тийм ээ? Таны бас цуглаанд буюу одоо эзэн дээр ирээд хэр удаж байгаа тийм ээ удаж байгаа болоод дөнгөж саяхан ирсэн маань тэр ерөөсөө хамаагүй. Та өөрийгөө миний итгэл одоо өөрийнхөө тухай бодохдоо миний итгэл их баг гэж боддгоос чинь үл хамаарч харин та бурханд хэр итгэдгээс чинь хамаарч тийм ээ энэ залбиралд чинь хүч оршиж байдаг байхгүй. Бурхан бидний итгэлийг дагуу тэр гайхамшгуудыг үлддэг баг. Амен. Тийм учраас Есүс тэдэнд юу гэж хэлж байгааг бол бурханд итгэх түн гэж хэлсэн маа. Хамгийн нэгдүгээрт нь. Тэгэхээр та гар тавиад ч гэсэн бас өвчнийг эдгэх боломж танд байна да. Таныг бурхандаа хандан үнэн зүрхнээсээ итгэн найдаж залбирч хахад гайхамшгууд үйлдэх боломж байна гэсэн үг байхгүй юу? Тийм учраас Есүс хамгийн түрүүнд онцолж хэлсэн үг нь ямар үг вэ? Хүнд итгэх гэж хэлсэн байна. Бурханд итгэх түн гэж хэлсэн байна. Хоёр дахь чухал зүйл нь юу вэ гэвэл? Хоёр дахь чухал зүйл нь юу вэ? Залбирлыг бид нар заримдаа зүгээр яг залбирлыг өөрийг нь бид нар хүчтэй гэж боддог байхгүй юу? Энэ тийм биш. Харин гол утга нь хүнд залбирч хэн үүнийг бидэнд хийж өгөх гэж байна гэдэг тал байхгүй. Тийм учраас л Есүс бидэнд юу гэж хэлж байгааг бол бурханд гэдэг үгийг хамгийн түрүүнд нь хэлсэн байгаа шүү. Амен. Энийг бид нар байнга бодож явах хэрэгтэй шүү. Та ингээ одоо нэг зүйлийнхаа төлөө залбирлаа шүү дээ, тийм ээ. Таны дээр асуудал хичнээн хүнд байна уу, хөнгөн байна уу ерөөсөө хамаагүй. Тийм ээ. Тэгээ бурханы хувьд бол оройтно гэж ерөөсөө байдаггүй байхгүй. А бидний хувьд бол хүмүүсийн хувьд бол одоо дэндүү оройтсон гэдэг л тийм үг гардаг ш тамнаас. Гэтэл бид бурхны хувьд бол хизээж оройтно гэж байдаггүй. Тэр хизээж цагаас хоцордоггүй. Тэр хийж байгаа зүйлсээс ерөөсө хоцорч амьдрдаггүй байхгүй. Заримдаа ингээд бид боддог штэ. За би уг нь төлөвлөсөн хийж амжуулах гэсэн зүйлээс хоцроод байна гэдгийг мэдрэх жоохон онцгүй байдаг штэ тийм ээ. Би бол ингэх хэрэгтэй юмсан. Би тийхгүй л яваад байна шүү гэдэг юм. Бурхан хизээж тэгж хожигддаггүй байхгүй. Тэрэл яг л өөрөө цагаараа л хин. Түүний цагаар бүх зүйл хөдөлж байдаг гэдэг бүгдээрээ санаа. Амен. Тийм учраас та залбирлаа тийм ээ. Гой сайхан үг хүчтэй үг хэлвэл энэ залбирал биелэх байх гэж анхаарлаа заримдаа хүмүүс хандуулаад байдаг байхгүй юу? Ямар хүчтэй өгнө амар сүртэр Монгол хэлний одоо хамгийн эдрээтэй үгнүүдийг сонгож аваад ярихаар л бурхан түүнийг нь сонсож гайхамшиг болно гэж бид нар бодоод байдаг. Үгүй. Хамгийн чухал зүйл нь хэн бидний залбирлыг сонсоод хэн бидний төлөө энэ газар зогсож бидний залбирлыг хариулдаг вэ гэдэгт учир нь байгаа байхгүй. Амен. Тийм ээ? Амен. Бурхан л бидний залбиралд хариулдаг. Түүнээс бидний залбирал бидний хүслийг биелүүлдэг юм шиг байхгүй. Заримдаа бидний бурханд залбирч байгаа залбирал бурханы сэтгэлийг хөдөлгөөлтэй ингээд бас заримдаа тэгж бодоод байдаг. Гэтэл яг үнэндээ бурханы сэтгэлийг хөдөлгдөг зүйл нь та түүнд хэр хайртай байна уу гэдэг л шүү дээ. Та түүнийг хэр дагдаг уу тийм ээ? Та түүнийг хэрхэн баярлуулахаар амьдрдаг уу гэдэг чинь хамгийн чухал зүйл байна. Энэ бидний чанар байх хэрэгтэй байхгүй. Амен. За тэгээд Есүс үннээр би та нарт хэлье. Хэн боловч энэ ууланд хандан өргөгдөж тэнгист хаягдах тун гэж хэлэхдээ зүрхэндээ эргэлзэлгүй харин хэлж байгаа нь бүтэн гэдэгт итгүүл тэр чинь ёсоор болно. Тийм учраас би та нарт хэлье. Та нар юуны төлөө залбирч гууж байна түүнийг авсан гэдэгтээ итгэх тун тэгвэл тэр чинь ёсоороо болно гэсэн. Та нар одоо энэний дараа уучлалын тухай ярьсан. Залбирч зогсохдоо хэн нэг уучлаагүй байвал яана гэсэн. Тэнгэртэй эцэг чинь та нарыг уучлах чадахгүй. Та нарын тэр залбирлыг чинь байтгаа өргөлийг чинь хүлээж авч чадахгүй гэж. Бид нар заримдаа хэн нэг уучлахгүйгээр яадаг юу хийх гэж оролдоод байдаг. Хэн нэг уучлаагүй гэж асар их өргөл авчирч өргөөл. Тэ бурхан одоо намайг таалж байгаа даа гэж бодоод байдаг. Гэтэл зүрхнийхээ мухарт хэн нэг шоронд хийчгээд тийм ээ. Зүрхнийхээ мухарт хэн нэг шоронд хийчгээд тэгээ бурханаас уучлалыг гуйж байгаа бол бурхан таныг харахтаа хүмүн дээ, охин мөн дээ. Эхлээд наатгүй нөө уучлалт. Тийм ээ. Чи хэн нэг уучлахгүй байгаад би яаж чамайг би уучлах вэ? Тийм ээ. Тэгэхээр зэрэг бид бурханаас үнэхээр тийм ээ ямар ч тийм одоо бурхан бидний хоорондох харилцаанд ямар ч тийм одоо сэв ямар ч одоо бүртгэгч тийм ээ овн товн одоо саад болох ямар ч зүйлгүй байгаасаа гэж хүсч байвал хамгийн түрүүнд бидний зүрх сэтгэл цэвэр байх ёстой гэдэг.
бусдыг уучлаж, өнгөрөөж, тийм ээ, хайрлаж, инэртгэл, тийм л зүрх сэтгэл бидэнд хэрэгтэй байна гэсэн үг. Тэгэхээр яг Есүсийн онцолж хэлэх гээд байгаа зүйл нь өнөөдөр юу байна? За та нар залбирсан юм байж. Тэгээ тэрнийг авсан гэдэгтээ итгэдэг байж болно. Гэхдээ нэг зүйлийг анзаараарай гэж байгаа байхгүй тийм. Нэг зүйлийг анзаараарай. Хэн нэгнийг уучлахаар, хэн нэгэнд өгөхөөр, тийм ээ, зүрх сэтгэл чинь ингэж түүний төлөө зориулагдаагүй байсан бол, хөдлөөгүй байсан бол, та өөрийнхөө амьдралд ямар нэгэн алхмыг хийгээгүй байсан бол энэ бүхэн чинь бурхан жигшмээр байдаг. Бурхан хүнд дургүй, хүлээж авахыг хүсдэггүй. Харин бурхан бидний сайн сайхны төлөө бидэнд сайн сайханд хүрэх арга замыг зааж өгсөн нь зүрх сэтгэлээс уучлан инэрж өршөөж, тийм ээ, бусдыг хүлээж авч, бусдад зориулаа гэж хэлж байна гэсэн үг байхгүй. Заримдаа бид нар ингээд нөгөө Библиэлд бидэнд бурхантай харилцах харилцаанд маань хэрэг болон итгэлээр яаж явах тухай заасан зүйлсүүдийг амьдрал дээр бид нар ягштал биелүүлж байхдаа нэг зүйлийг дандаа мартдаг. Зарим хүн тэгдэг л байна. Мартчих гад байдаг нэг зүйл байхгүй юу? Дандаа мартдаг биш. Нэг мартчих гад байдаг нэг зүйл. Юу гэвэл за энийг ингээл одоо би бүтээсэнд хурж ирэл би суугаад байвал бурхан таалагдаад байна гэж бодож бас болохгүй шүү дээ. Тийм ээ? Би залбирсан авсан гэдэгтээ би итгэж байна гэсэн. Тэгэд миний зүрх сэтгэл дотор ерөөсөө яг бүр чин сэтгэлээсээ бусдыг уучлсан, тэгээ бусдыг зүрх сэтгэлийнхаа тэр нөгөө хорооноос гаргаж чадсан байгаад бол залбирлаа авсан гэдэгтээ та нар итгээрэй гэсэн үг байхгүй. Тэгэхээр зэрэг байнга Библиэлд дахин давтагдсан зүйл нь зүрх сэтгэлээ нягтлаараа гэж хэлсэн байдаг. Тэгээд Есүс хэд удаа хэлсэн байгаа шүү дээ. Өргөл дээр хэлсэн, одоо залбирал дээр хэлж байна тийм ээ. Бүгд бурхан руу очдог зүйл. Бүгд бурханд хандсан тэр зүйл байхгүй юу? Мөргөл доторх зүйл. Тэгэхээр мөргөл өргөхөөр эрэхтэй хэн нэг зүрх сэтгэлдээ тийм ээ ингээд нэг буруугаар бодож тийм ээ хэн нэгэнтэй тийм асуудалтай байгаа бол тэрнийг аль болох шийдэх гэж хичээх хэрэгтэй гэж хэлсэн байна. Өнгөрсөн 7 хоногт 4 өдрийн эсрэг бүлэг дээр уучлалын тухай бусадтай харилцаагаа хэрхэн тийм ээ авч дахин сэргээх тухай хичээл бид нар үзэж байхад тэнд нэг аягүй чухал зүйл яригдсан ба. Бусдыг уучлах гэдэг бол зориулалт гэж. Тийм ээ тэгээ аль болох хурдан хийгээрэй гэж байгаа байхгүй. Өөрөө чи бурууч байсан тийм ээ. Нөгөө хүний бурууч байсан хамаагүй. Хамгийн ихэлж хөдөлж байгаа тэр нэгэн бол ерөөлтөө нэгэн ба. Ерөөгдөн. Амен. Эхлээд уучил. Эхлээд цаг гарга, зориул. Ингэж яжэл тийм ээ үнэхээр бурханы сэтгэлийг бид хөдөлгөн штэ. Амен. За тэгвэл өнөөдрийн хичээлээс бүгдээрээ хамтдаа нэгдүгээрт нь уулыг юу нүүлгэж чадах вэ гэдэг талаар сурна. Бурхан биднийг уулыг нүүлгэж болно гэж чадна гэж хэлсэн. Яг гэвэл тэр өөрөө бүхнийг чадагч учраас Бурхан итгэгтэн гэж айлцсан нь тийм ээ. Одоо Эхлэл номын 1:9-с харах юм бол тэнд ингэж хэлсэн. Бурхан тэнгэр газрын доорх ус нэг дор хуримтлагдж хуурай газар ил гараг химээсэнд тэр нь ёсоор болжээ гэсэн. Бурханы хэлсэн үг хүчингүй болохгүй гэж Лук номын 1:37 дээр хэлсэн байна. Нэг цэг тас нь өөрчлөгдөхгүй гэсэн. Мөн бас учир нь Бурханд боломжгүй зүйл гэж ерөөсөй байхгүй маа гэж хэлсэн байт юм аа. Есүс эдгээр үгсүүдийг айлдаж байхдаа юу гэж хэлж байгааг бол та нартай залбир, хэнд залбирч байгаагаа сайн мэдэж залбируул. Хэн залбирч байгаагаа мэдээд түүнд тааруулж залбируул тийм ээ. Түүний сэтгэлд нийцүүлж залбирах нь маш чухал байгаа байхгүй. Түүний сэтгэлд нийцүүлнэ гэдэг нь гой сайхан үг хэлхийн тухай яриаг бай. Харин бидний зүрх сэтгэл үнэхээр бусдыг тийм ээ Бурханы хайраар хайрлаж, уучлаж тэ хэн нэгэнтэй арцалдаангүй зөвхөн Бурханы гэсэн хайрлсан сэтгэлээ түүнд харуулж чадвал эн чинь түүнд нийцүүлж ийна гэсэн үг байхгүй. Түүний таалал нийцдэг зүйлсүүдийг хийж амьдрахын тухай ярьж байгаа. Түүний үгийг дагаж амьдрах тухай ярьж байгаа. Энэ бол түүний зүрх сэтгэлд нийцүүлнэ гэсэн үг юм аа. Мөн бидний залбирал нь уулыг нүүлгэнэ гэж хэлэхдээ тийм ээ. Та нар авсан гэдэгтээ итэг. Тэгвэл өгөгднө гэж хэлсэн байна. Бид ингээд өнөөдөр өөрсдийн амьдрал дээр яг хэнд залбирч байгаагаа заримдаа мартдаг учраас бидэнд эргэлзээ төрдөг баг. Бид нар яг Бурхан яг хинбэ гэдгийг ингээд төсөөлөөл байж та тийм ээ. Төсөөлөхдөө та хэр хэмжээтэй төсөөлдөг вэ? Тэр үнэхээр агуу Бурхан гэдэгт бүхнийг хийх чадaltaа Бурхан гэдэгт та үнэхээр итгэж та залбирдаг. Ямар нэг зүйлийн төлөө залбирах та. Есүсийн дагалдагч нар нэгэн муу сүнсэнд
эзлэгдсэн хүүгийн төлөө залбираад түүнээс тэр мус сүнсийг хөөж чадаагүй байгаа. Мус сүнсийг тэр хүүгээс зайлуулах гэж оролцсон. Гэтэл Есүс ууланд байж байгаа бууж ирсэн маа. Гэсэн чинь нөгөө хүүгийн аав хэлсэн маа. Танаа дагалдаг шинээр шавнар чинь миний хүүгээс тэр мус сүнсийг хөөж чадсангүй гэсэн. Харин Есүс тэр эцгийн тийм тэн зогсож байгаа тэр хүмүүсийн нүдэн дээр өөрийнхөө дагалдагч нарыг зэмлсэн байна. Би али бол тийм хэдий болтол ер нь та нарын итгэлгүй байдлыг чинь төвчих юм бэ гэж хэлсэн. Тэгчээд тэр хүүгээс тэр мус сүнсийг зайлуулсан. Тэднийг явсны дараа дагалдагч нар асуусан байт. Багшаа бид нар яагаад хөөж чадаагүй юм бэ гэсэн. Заримдаа тэ иймэрхүү тохиолдолд та нарыг мацаг барин залбирахаас өөрөөр чадахгүй гэж хэлсэн байна. Тэгээд хэрвээ бидний хувьд залбирлаар юм сүнслэг юм тэмцэлд орох үед бидний хэрээс хэтэрсэн зүйлөө биднэрт бурхан арга замыг зааж өгсөн байна. Мацаг барих тухай. Тийм ээ, мацаг барих тухай. Мацаг барилт бол ерөөсөө тийм ээ Библиэлд хэлсэн шүү дээ. Нүглийн тэр буулгыг мулталж тийм ээ сүнсний тэр хүлээсүүдийг тайлахын тулд бидэнд өгөгцөө гэж хэлсэн байна. Бид үүний төлөө мацаг барьдаг гэж хэлсэн. Түүнээс өөрийнхөө таашаалын төлөө биш байхгүй. Өөрийнхөө таашаалын төлөө. Нэг хүний тухай би сонсч ирсэн. Өөрийнхөө тэр нэг хүнд ухаангүй дурлаад нөгөө хүн нь одоо их нэртэй хүн байсан маа. Ухаангүй дурлаад өөрөөс нэлээд хэд ах тийм хүн тавьж дурлаад. Тэрээс ингээд байж чаддгүй ингээд өөрөө Христэд итгэгч адилхан нэг сүмийн хүн байгаад. Тэрнээс болоод нөгөө гэр бүл нь тэр сүмдэр байх боломжгүй болсон. Гэтэл нөгөө пастор болон тэр эргэн тойрон найзууд нь тэр эмэгтэй зөндөө хэлсэн байна. Харин тэр эмэгтэй нэг өдөр шийдвэр гаргаад сүм дээрээ 100 хоног амьдарсан байна. Тэр нь бол сүм дээрээ яг ингээд зориод миний зүрх сэтгэлээс тийм ээ ерөөсө биш энэ одоо буруу байгаа энэ зүйлийг минь гаргаж өгөөч гэж залбирсан байдаг. Тэгээ эцээц чөлөөлөгдсөн байгаа. Тэгээ сүүлд нь пастор ихнэр болсон. 3 хүүхдийн ээж болсон байна. Тэгээ нөгөө толгооноос зүрх сэтгэлээс нөгөө нэг өөр хүн гараад явчихсан байна. Энд юу гэхээр тэр эмэгтэй нэг тийм хүлээсэнд баригдлаа гэсэн үг байхгүй. Тэр чинь буруу хүлээс ч та. Хүний юм гэдэг чинь бол юу хулгай юм гэсэн үг. Хүнээс хулгайлахаар завдж байна гэсэн үг. Тэг хизээч юм бүхэн дандаа буруу. Буруугаар иргэчихсэн л байгаа бол та ямар нэгэн тэр буруу юмны хүлээсэнд баригдж байна л гэсэн. Тэгээ энэ хүлээсээс чөлөөлөгдөхийн тулд таны хүч зүгээр жирийн залбиралтаар та гарч чадахгүй байгаа бол та мацаг барин эзний өмнө ирээрэй. Тийм ээ энэ хүлээсээс бурхан таныг чөлөөлж чадна. Амен. Бид хамгийн гол чухал нэг зүйл нь бидний залбирал бүхнийг өөрчлөх хүчтэй гэж бид нар ярихдаа тийм ээ бурхан бидний залбирлыг сонсож энэ бүгдийг хийдэг гэдгийг бид нар орхигдуулж ерөөсө болохгүй маа гэсэн. Тийм учраас Есүс яг энэ үгийг хэлэхээс өмнө хамгийн түрүүнд бурханд итгэх тун гэж хэлсэн байгаа. Амен. Тэгээд Есүсийн яг энэ гайхамшигтай залбирлыг тийм ээ залбирлын тухай энэ сургаалыг сонсож байсан Петр Есүс тэнгэрт өргөгдсөний дараах нь нэг итгэгч Христэд итгэгч нэг эмэгтэй Табита гэдэг нэртэй эмэгтэй нас урсан байгаа. Тэр эмэгтэй дээр очиод яг Есүсийн хийж байсныг тэр санаад Петр түүнийг Табита чи бос гэж хэлсэн байгаа. Тэгэхээр тэр нас урсан байсан эмэгтэй үндийн боссон байдаг байхгүй. Тэгэхээр Христ Есүсийн тэр сургаалыг Петр болон тийм ээ Есүсийн бусад дагалдагч нар хэрхэн сурсан байсан бэ? Амьдрал дээр өнөхөр тэр гүн гүнзгий сурсан байсан байхгүй. Тэгээ өнөөдөр ч гэсэн бид Христийн дагалдагч нар. Тэр агуу нэр болон тэр эрх мэдлээ бидэнд өгсөн түүний дагалдагч нар өнөөдөр бид байхгүй юу? Тэр бидэнд та нар залбираарай, тийм ээ? Есүс тэр өөрийнх нь нэрээр тэр залбираарай гэж тэр бидэнд хэлээд тэгээ залбирлаа та нар авсан гэдэгтээ итгэх тун гэж хэлсэн байна. Итгэлээр энэ залбирал маш их хүчтэй юм а гэдгийг бидэнд зааж өгсөн. Бурханд итгэх итгэлээр дамжуулж, бурхан бидний итгэлээр дамжуулж, бидний итгэлийг хараад тэр энэ гайхамшгуудыг үйлдэж өгдөг юм а гэдэгт хатуу итгэхээсэ гэж Есүс бидэнд зааж өгсөн байна. Амен. Хоёрдугаарт нь залбирал нь бурханы үгээр дэлхийг хөдөлгөж өөрчилдөг байна. Ийм жишээ ярих гэж байна. Библийн нэг маш том жишээ байна. Яаков номын 5:17-оос 18 дээрээс харах юм бол энд ингэж хэлсэн. Илия гэж хүний тухай мэдэх бах тийм ээ. Иш үзүүлэгч байсан, хуучин гэрээний үед амьдарч байсан. Илия бол бидэнтэй адилхан жирийн хүн байсан.
бороо оруулахгүй тулд түүнийг залбирахад 3 жил 6 сарын турш газарт бороо ороогүй лээ. Түүнийг дахин залбирахад Тэнгэрээс хур бороо хасгаж газар үр жимсээ ургуулсан юм а гэж хэлсэн. Амен. Илия эзний үгийг авчирч тэр одоо нөгөө тухайн үеийн тэр хаанд хурж ирж хэлсэн баг. Ягдгүйл тэд амьд бурхан эзний хүндлэгээс тэр хойч сууж хиймэл шүтэнүүдийг шүтэж бузар муу дөрсдөгөө урагтуулсан байсан тэр үед Илия маш зоригтойгоор эзний үгийг хурж ирж хэлсэн баг. Тэгээ юу гэж хэлсэнгүй эзэн та нар тэмдгийг өгнө. Энэ газарт 3 жил 6 сарын туршид ерөөсө бороо орохгүй гэсэн. Тэр нь борооны үйлрэл байгаа гэдэг бороо ордгоо. Бороо орохгүй байна гэдэг чинь нөгөө нэг тариа мараа тарьсан тариа ногоогоо услахгүй бол тэр ус дампуурхаад байна шүү дээ. Валрахад шүү дээ. 3 жил 6 сарын туршид ган гачиг болсон байгаа байхгүй. Бид заримдаа одоо нэг за хавар болдгоороо болдог, зун болдгоороо болдог, намар эрдгээрэл ирдэг, тэ өвөл болдгоороо болдог гэж бодоод бид нар заримдаа тэгж амьдрах гэдэг. Юу гэсэн утгатай үгийг би хэлээд байна үгүй. Бүх зүйл бурхны гараар захирагдаж байдаг. Энийг бид нар ерөөсөө мартаж болохгүй. Өдөр бүрийн маань амьдрал ийм хэвийн байна, хэвийн байлгахаар бурхан бүтээсэн гэж би боддгоо. Өдөр бүр бурхан бидний амьдрал гайхамшигтай үлдэж бидний эргэн тойрон тэр алдаршихыг хүсэж байдаг гэдэгт би итгэдэг. Тийм учраас та өглөө босоод эзэн минь өнөөдөр та алдаршаарай гэж, тийм ээ. Ихэвчлэн миний эргэн тойронд та алдаршаач, та алдраа харуулаач гэж та залбирдаг байх хэрэгтэй. Ингүүл таны амьдрал чинь маш тийм ээ эрч хүчтэй, өдөр бүр адал явдалтай байх болно. Амен. Нэг тийм гайхамшигтай нэг итгэгч нэг найзыг би санаж байна. Хичнээн асуудал ингээд тохиолдоод байсан инээгээл явж идэг. Заримдаа хажуунаас нь хараад энэ жоохон хинэггүй нөхөр шүү гэж бодмоор юм шиг боловч түүний дотор байдаг тэр нандан итгэл байж шít. Өнөөдрийн яг энэ зүйлээс би ийм зүйл сурлаа гэж тэрнийг заавал олж харж чаддаг байхгүй юу? Заавал олж харж чаддаг байхгүй юу? Амен. Бас нэг өөр жишээ. Одоо Илиягийн дагалдагч байсан Элиша гэж хүн байсан. Бас л эзний иш үзүүлэгч болсон. Илия тэнгэрүүд бурхан түүнийг авах үед түүнийг одоо тэр түүнд байсан тэр тослогоо Элиша дээр шилжин очсон баг. Элиша Израильд тэр иш үзүүлж гэлсэн тэр үед. Элишагийн эсрэг тэр одоо бузар муу явдлыг үйлддэг тэр хаан үе төмөн цэрэгтэй цэрэг Элишаг л устгахул Израиль тэдний гарт орох гэдэг байгаа байхгүй. Тэгээд асар олон цэрэгтэйгээр хурж ирсэн баг. Элишагийн зарц Гехази гарч ирээд эзэн минь бадарлаа шиг гэж. Үе төмөн цэрэг байна гэсэн маа. Гэтэл эзэн өнөөдөр ялах болно гэсэн. Бид нар хоёулахна та юу гэж бодсон бэ гэж. Бид нар 40 мянган цэрэг байгаа ч эднээс олон байж чадахгүй шүү дээ гэсэн. Харин Элиша бурхнаас гуйсан маа. Бурхан минь ээ түүний нүдийг нээж өгөөч гэсэн. Бурхан тэр Элишагийн зарц Гехазигийн нүдийг нээх үед тэр уулсын оройд өгөртэй сүр жавхлантайгаар тэ хуйг дуулаг тэр жад зэр зэвсгээ агссан тэр тэнгэрлэг цэргүүдийг олж харсан гинэ. Тэгээ тэр тулаанд Элиша ялсан байхгүй. Ганцхан хүн тэр өв төмийн эсрэг байхгүй. Өнөөдөр бидний эзэн Есүс Христ энэ дэлхийд тэр ганцаархан ирсэн. Тэр бүр хүний биеэр ирсэн. Хэн ч гэсэн түүнийг ингээд барьж аваад алчиж чадхаар тийм биеэр ирсэн хэдэж түүн дотор байсан. Түүний амнаас гарч тэгээ түүний гараар, түүний нэрээр, түүний одоо тэр залбирлаар, тушаалаар, тунхгаар, хайраар үйлдэгцэн тэр гайхамшигыг өнөөдөр бид нар харж байна. Тэр бүхлээр нь ялчихсан байхгүй юу? Орчлон ертөнцийг. Хүмүүсийн хувьд бол зэрэг загламаа дээр үхэл гэдэг бол дуусаж байгаа байхгүй. Үхэл гэдэг бол бидний хувьд төгсгөл. Харин Есүсийн хувьд шин эхлэл байсан байхгүй. Тэр шин нэгэн ялсан аримыг тэр босгож ирэхийг тэр хүссэн маа. Тэр өөрийнхөө дагалдагч нарыг тэр ялгуулсан тэр ялалтынхаа тэр эзэд байлгахыг тэр хүссэн. Тэм учраас тэр энэ газар дэлхий дээр өөрийнхөө дагалдагч нарыг орхиод явсан байхгүй. Түүнээс Есүс одоо хэрвээ бүр тэдэрт итгэж найддаг байсан бол энэ дэлхий дээр ингэж үлдээд тийм ээ өчнөө хэдэн зуун жилээр тэр ингээд мөнхийн залуу насаар амьдраад
тэр өнөөдөр муус сүнсийг энэ дэлхийгээс устган зайлуулж бүгдийн тийм ээ тэр мөнхийн тамд хай хүртлээ энэ дэлхий дээр тэр үлдэх байсан. Есүс нэгэн хормын дотор үүнийг хийж чадна. Тэр бүхнийг чадагч бурхан. Харин Есүс яагаад тэр өөргөө дагалдагч нартаа энэ үүргийг хариуцуулаад өнөөдөр бидэнд энэ ялалтын тухай, энэ ялалтын мэдээг энэ дэлхийд хараагаараа гэж үлдээгээд явсан бэ гэвэл тэр аль хэдийн ялцсан учраас энэ ялалтынхаа бас эзэд байлгахыг, энэ ялалтаас хуваалцахыг тэр хүсдэг учраас байхгүй. Би таныг ялсан эзний тэр айрмын цэрэг гэдгийг тийм ээ битгий мартаараа гэж хүсэж байна. Аль хэдийн ялсан. Яг юм хаяа нэг тэгж боддог шүү дээ. Эртээр тийм ээ одоо манай их хаан Чингис хааны үед дандаа ялдаг учраас цэргүүд нь ямар байсан гэж бодож байна. Цөөхөлөө байсан ч хашгираад ордог тийм цэргүүд байсан баг. Тийм ээ. Цөөхөлөө байсан ч тэгэл нөгөө энэ эргэн тойрны одоо улс үндэстнүүд монголчууд ирж байна гэвэл айдаг. Тийм ээ. Яг тэгвэл тэдний ялсан тэр хаасаагүй байгуулсан тэр ялалтуудыг нь сонсоод тэд бүр сүрдсэн байдаг гэсэн. Тийм учраас тэд нар маш тийм ээ хурднаар маш их том газрыг олон үндэстнүүдэд тэд нар хурж эзлэж чадсан байна. Ялалтын тэр ялагчийн тэр дуу ялагчийн тэр нэр алдрын тэр цуураа гэдэг бол маш чухал зүйл байна. Бид нар өнөөдөр Есүс ялсан гэдгийг үргэлж санацгаая. Есүс үхлийг ялсан юм а. Есүс сатаныг ялсан. Есүс энэ дэлхийн ертөнцийн бузар муу ертөнцийг аль хэдийн өдөр загламаа дээр ялсан байхгүй юу? Тэгэхээр өнөөдөр түүний тэр ялсан ялгуулсан хүч чадал өнөөдөр бидэртэй хамт байна гэсэн. Түүнд итгэдэг Илия тэр Илишагийн залбирлыг хараа л та. Тийм ээ? Тэд нар энэ дэлхий дээр хүний доод ухаанд байж боломгүй багтмааргүй тэр гайхамшгуудыг тэд нар үйлдэж байгааг бид нар харж байна. Маш олон жишээ Библиэлд байгаа шүү. Зөвхөн Илия, Илиша биш. 3 дугаарт нь Бурхан бидний залбиралд 5 янзаар хариулдаг байна. Ямар олон ааштай юм бэ гэж бодож болохгүй шүү заяа. Энэ бүгд Бурханы төлөвлөгөө байдаг гэдгийг санаарай заяа. Амен. Би ихэнхдээ ер нь аягүй энэ гэр дотроо одоо хүүхдтэй ч юм уу их нэртэй заримдаа ихэнхдээ ер нь нэлээд тийм негатив хариу өгдөг. Одоо ер нь дандаа л үгүй гэдэг аахгүй. Энэ ингээд ер нь дандаа миний зүв байдаг гэсэн үг ерөөсөө биш. Харин тэр үгүй гэсэн хариулт дандаа нэг тийм дахиж ярилцахад хүргэдэг байгаа. Бурхан заримдаа биднэрт шууд хариуг өгдөг. Илияг залбирахад Тэнгэрээс гал буусан шууд тэр даруйда. Петрийг залбирахад яасан нөгөө өгсөн байсан Табита юу болсон бэ? Амилсан. Тэр даруйда ахгүй. Дандаа тэр даруйда. Паул залбирахад нөгөө хоёр давхраас нойрмоглож байгаа унаад өгчихсэн Ютүүх гэж залуу босоод ирсэн. Өнөөдөр бид бас заримдаа хин нэгний өвчний төлөө тийм ээ хин нэгний тэр асуудлын төлөө бид нар залбирахад Бурхан тэр даруйданд хариуг нь өгдөг. Шууд хариулдаг. Тэр үед нь бид нар Бурханстаа үнэхээр агуу Бурханстаа халелуя гэлдэг. Харин нэг жоохон тодорхой хугацааны дараа хариу өгөх тэр хооронд бид нар яач ба та гэлтэй. Шараа болох гэдэг шүү. Аваа хурдлаараа гэд бид нар дуудаад байдаг. Бурхан Рахел гэж хүний залбиралд 10 жилийн дараа хариулсан байдаг. Тэгээ хүү Йосеф нь Египтийн захирагч болсон гэдгийг бид нар санах хэрэгтэй. 10 жилийн дараа төрсөн шалтгаанууд нь өгвөл түүний дээдл түүнийг худалдах 10 ах төрөх хэрэгтэйсэн байхгүй. Тэгээд тэр 10 ах нь бас жоохон том болж муу санаатай болох хэрэгтэйсэн байгаа. За би жоохон шоглож ярьж байгаа шээ. Тэгээд тэр бүр тэр том хүүхдүүд нь 10 хүн нэлээд том болсон хойно Йосеф төрсөн. Тэгээ Йосеф ихээр хайрлагдсан баг. Тэгээ 10 ах нь түүнийг үзэн ятсан байдаг тийм ээ. Бурхан Рахелийн тэр залбирлыг тэр даруйд нь өгөөгүй. 10 жил түүнийг хүлээлгэсэн түүнд төлөвлөгөө байсан гэж та бодох хэрэгтэй маа. Заримдаа ийм нөхөртэй болох юмсан гэсэн тийм юмуд байдаг шээ. Ийм хүүхдтэй болох юмсан гэж. Саяхан би
одоо бараг л ерөөсөө хэдэн сарын өмнө нэг хагас жилийн өмнө ч нөө хэдэн найзуудтайгаа баруун эрэгт нэг семинарт оролцохдоо би уулзчихсан. Бид нэр тэнд нэг ерөөсөө гэрэлснээс хойш хүүхдтэй болж чадахгүйсэн отгоо пасторын төлөө залбирсан маа. Эмэгтэй пасторгаа Чикагод антих сүмд үйлчилж байгаа хүн ба. Залбирсан би ерөөсөө 2 хоногийн өмнө мэдээ авсан. Жирэмсэн байна. Насаа пастрын эхнэр бас жирэмсэн. Ингээ тэр хоёр ингээ дуугаа авалцаал төрхөндөө дараа жил. Тэгэд өнөөдөр бурхан энэ гэр бүл бас олон жилийн турш тэд залбирсан хүлээсэн боловч хүүхдтэй болж чадаагүй шалтгаан яг юу юм бэ гэдэг бид нар мэдэхгүй. Гэтэ энд л Америкт төрөх хүүхдтэйч тийм ээ өөрөө төрүүлж ирсэн нөхрийгөө яаж авчираа даа гэж бодож ирсэн нөхрийнх нь виз гараад хүрээд ирсэн. Тэгэл төд бодлого хүүхдтэй болцгоочлоо. Энэ нэрээсээ шалтгаан нь юу гэвэл энэ гэр бүл энд үйлчлэх ёстой л байгаа байхгүй. Амен. 3 дугаарт нь тэр урт хугацааны дараа магадгүй хэдэн 10 жил хэдэн 100-ны дараа ч магадгүй тэ залбирлыг бидний залбиралд хариулж магадгүй. Закария гэж одоо Иохан Баптистийн аав байгаа. Энэ бол сүмд тахилч хүн байхгүй юу? Тэгэд энэ тахилч хүн бүр 60 жилийн туршид тэр үр хүүхдийн төлөө залбирсан боловч хүүхдтэй болоогүй байсан байгаа. Аль хэдийнэ баг өөрсдөө үгсэнд тооцсон байсан боловч тийм ээ одоо хүүхд төрүүлэх ямар чадваргүй гэж бодож байна гэдэг чинь за бид нар өнгөрсөн гэж бодож байсан тэр үед бурхан тэднийг үр хүүхдтэй болгож өгсөн түүний нэрийг Иохан Баптист юм аа. Иохан Баптист тэр тэднийг одоо Закария өөрийнхөө эхнэр Элизабеттэй гэрлэх үед яагаад бурхан Иохан Баптистыг өгөөгүй маа гэвэл 60 жилийн дараа Иохан Баптист төрж тэрнээс хойш 30 жилийн дараа Христ ирэхийг тунхаглах ёстой байсан байхгүй. 60 жилийн өмнө хэрэг төрсөн бол 60 эдтэй өвгөн тийм ээ тэр цөлд очиолтой ингээл яах тийм чадвар байх уу? Бурхны төлөвлөгөө байсан маа нөхтөө. Амен. Бурхны төлөвлөгөө байсан маа. Нэг тэр Джон Мюллер гэж хүний тухай би уншдаг байсан. Тэр хүнийг бол ерөөсөө тийм залбирлын хүн гэж нэрлэдэг байсан. Энэ хүн бол амьдралынхаа туршид залбирсан 60 мянган залбиралдаа хариултыг авч ирсэн байгаа байхгүй. Залбирлын одоо хүснэг тийм дэвтэр гаргаад тэдний өдөр залбирч гэлсэн тэдний өдөр хариултаа авбаа гэж ингэж бичдэг байсан баг. Тэгээд түүнийг нас урсны дараа нөгөө түүний одоо дагалдагч нарын одоо юм клуб нэгдсэн баг. Тэгээд тэр хүмүүс тэр залбирлын дэвтрүүдийн цуглуулж аваад тоолсон чинь 60 мянган залбиралд хариулт авсан байсан. 60 мянга гэдэг бодлоо. 60 жил нассан гэхэд жилд мянган юунд тэ гуйлтанд хариулт авсан. Жилд 1000 гэдэг чинь өдөрт 3 багхгүй. Өдөрт 3 залбиралд хариултаа авч ирсэн байгаа байхгүй. Тэр нь зүгээр өглөөний одоо хоол өгөөч гэхээс илүү тэр хүн ингээд айгүй олон тийм юу халамжийн төв ажиллаулдаг гэсэн. Тэр хүүхдүүдэд үнэхээр хэрэгцээтэй зүйлс байнга дутагддаг байсан. Тэр хүний энэ хүүхдүүдийн төлөө залбирдаг байсан. Эхлээд гэртээ хүүхдүүдийг авчирсан, гэр нь багтсан, өшөө олон байшингууд барих хэрэгтэй болсон. Тэр болгоны төлөө тэр болгонтой хамаатаагаар залбирлын тийм их тийм ээ хариултаа авч ясныг тэмдэглэж байсан байгаа байхгүй. Харин энэ хүн 60 жилийн туршид залбирахдаа нэг 2 найзынхаа төлөө залбирсан баг. Тэгээ өөхөх хүртлээ гэж баг. Тэгээ түүнийг яг тэгээ нөгөө 2 найз нь Христэд итгэдэггүй. Хоёлаа харигчин, мөрөдө тоглоомчин. Гэтэл түүнийг яг нас урахаас өмнө хэвтэрт байх үед нэг найз нь Христ дээр ирсэн баг. Нас урснаас хойш жил 6 сарын дараа нөгөө найз нь Христ дээр ирсэн баг. Тэр хүний залбирал тийм ээ залбирлыг бурхан тэр Джон Мюллерийг нас урсан хоонч гэсэн биелүүлж байгааг бид харах хэрэгтэй байхгүй. Амен. Тийм ээ амен. Би заримдаа би тэгж боддог. Нэг удаа би залбирлын тухай сүмдэрээс сурчгаад амьдралдаа би ер нь яаж хэрэгжүүлэх үү гэж бодсон. Яг гэвэл би бусад хүмүүс шиг удаан цагаар суугаад залбирч үнэхээр чаддаггүй. Тэгээд тэгж чадахгүй даа өөрийгөө айгүй ингээд нэг яадаг тийм ээ зэмлдэг. Тэгээд өглөөний залбиралд ингээд ер нь очихгүй шөнийн залбиралд шар шуу шиг суудаг ийм нэг онцлогтой залуу. Энийг өдөр би балкон дээр зогссон эзэн минь та яамаар байна тийм би үнэхээр яг залбиралд хэрэглэгдмээр байна гэдээ би залбирын зогсож байсан байна. Тэгсэн бурхан надад гинт миний сэтгэлийг тэг ингээд одоо сүнсийг хөдлөсөн гэж би ярмаар байна л дээ. Ариун сүнс миний дотор маш хүчтэйгээр ингээд хөдөлсөн маань.
Би манайх 9 давхарт байсан. Тэгээ манай сургууль миний одоо төгссөн сургууль ингээд 47 дугаар сургууль яг манай урд талд байдаг. Тэрний цаад талд ингээд 53 гэх байр байдаг гэсэн. Миний одоо багын найзууд тэнд амьдардаг. Тэгээд тэр найзуудынхаа байшинг хараад би залбирч гэлсэн маань. Эзэн минь ээ, энэ байранд амьдарч байгаа хүмүүс дотор та өөрийн хүмүүсийг би олгож өгөөч. Миний найз нар тэнд амьдарч байна. Тэр найз нарын маань гэр бүлд та итгэгч нарыг би олгож өгөөч. Тэр гэр бүлүүдэд та алдар шааж гэж би залбирсан. Тэгээд энд амьдарч байгаа хүмүүсийг бүгдийг та үнэхээр баян болгоорой гэж би залбирсан байгаа. Ягд ч юм те. Тэр байранд дандаа ямар хүмүүс амьдарч байсангүй дандаа нөгөө цэргийн тийм баг цолтой хүмүүс амьдардаг байсан. Ахлагч нар хамгийн дээд нь нэг хошуу цолтой хүн байдаг гэсэн. Нөгөөдөл чинь хошуучааг албаа юм бол. Ихэнх нь ахлагч нар амьдардаг. Тэгээ нэлээд бор амьдралтай тийм хүмүүс байсан. Тэгээд ерөөсө заримд нь би гутлахунаар гутал хувцаа хүртэл илүүчилдэг тийм байсан шүү дээ. Тэгээд бид нэр залбирч байхад миний сүнсийг тэ бурхан ариун сүнстэй асар хүчтэй хөдлөгсөн. Тэгээд тэдний төлөө би залбирсан. Залбираа дуусны дараа бурхан надад нэг зүйлийг сануулсан нь чи 4 жилийн өмнө өөрийг чинь ямар хүн болгоосоо гэж чи залбирч байсан. Би тэрнийг чамд өгсөн шүү гэж хэлсэн маа. Би яг нөгөө манай тэр цуглааны 4 жилийн үрлийн цуглааны 4 жилийн он баяр дээр би Магтандуу яг хөтлсөний дараахан үе байсан байхгүй. Харин би 4 жилийн өмнө бурхан надад нэг илэрхийлэл өгөөд бурхан минь хэрвээ та намайг ийм хүн болгохыг хүсэж байвал хэрэглээрэй гэж залбирч байсан маа. Гэтэл 4 жилийн дараа бурхан яг тэр миний залбирлыг сонсон намайг яг тэр зүйл бэлдсэн гэдгийг би эргэж харсан байхгүй. Харах юм бол энэ удаан хугацаанд бид нар заримдаа бүр залбирлаа мартах хүртэл тийм ээ тэгж удаж магадгүй. Гэсэн ч бурхан хизээж мартдаггүй гэдгийг санах хэрэгтэй. Тэр сонсож түүний төлөвлөгөөнд энд хэрвээ орсон бол тэр үүнийг биелэл амардаггүй гэдгийг бид нар санах хэрэгтэй шүү. Амен. Бүх зүйлсүүдийг тэр хэрэгжилж байдаг. Магадгүй 70 жилийн өмнө Христийн үнэн Монголд орж ирсэн бол юу болох байсан бол одоо 1911 21 онд бөөн алан хятан болох байсан баг. Бөөн хавчлага тийм ээ. Хүн амын одоо бараг 2 хүний нэг нь буддын шашны мөргөлтэй. Энэ маш их хэсэргүүцэл, маш их одоо амжигтай зүйлсүүд болох байсан баха. Гэтэл бурхан социализмыг зөвшөөрсөн. Социализмыг бид нар муулаад байж болохгүй шүү дээ. Бурханы хийсэн зүйл шүү дээ. 70 жилийн дараа хүмүүс яг юмэг альва зүйлийг аль нь бодтой вэ гэдгийг харах тийм тэнхээтэй болгохоор хүмүүсийн бодлоос тэр хэдэн зуунаар тийм ингээ хүмүүсийн зүрх сэтгэлд аль хэдийнэ шингэсэн тэр бохир зүйлсүүдийг бурхан цэвэрлэхийн тулд тэр 70 жилийг бидэнд өгсөн гэж би итгэдэг. Харин тэр 1900-аад оны эхэнд одоо Америкт динж гэж байхад тэнд цуглаан байсан байлаа шүү дээ. Христэд итгэгчдийн цуглаан байсан. Тэр итгэгч хүмүүс хүртэл тэнд явдаг л байсан баг. Харин тэр үед тийм сүнсний тесрэлт ирээгүй баг. Одоо яг 100 жилийн дараа тийм ээ 100 жилийн босгон дээр харахад Монгол өнөөдөр тийм ээ Монголд өнөөдөр маш их тийм сэргэлт ирсэн гэдгийг хараад бүгдээр бурханд байнга талархал өргөцгөөё. Амен. Улам илүү олон хүмүүс тэр үнэн бурхныг таньж мэдээсэй. Амен. Бид нар залбирлаа үргэлж өргөсөөр байцгаая. Нэг магадгүй 30 жилийн дараа тийм ээ магадгүй 50 жилийн дараа гэхэд Монгол улс үнэхээр бурхныг дээдлэж хүндэлдэг тийм улс болох юм лөө. Бурхан гайхамшигыг үлдэгч шүү. Амен. Бид нар 2020 он гэхэд хүн амын 10% хүртэл Христэд итгэсэн байгаасаа гэж бурханаас залбирсаар байгаа. Энэ залбирал жоо хугацаа хэрэгтэй байгаа шүү дээ тийм ээ. Бурхан ажилласаар байгаа гэдгийг хэлмээр байна. Тэгэд энэ ураг гаргаснаас хойш ерөөс 12 онд гарсан байгаа. 12 онд гаргаснаас хойш хугацаанд төдий хэмжээгээр бас мэдэгдэхүйц хэмжээгээр өссөн байна гинэ. Бурхан ажилласаар гэдгийг бид нараа санацгаая. Амен. Мөн бурхан бидний санаж бодож байгаагаас илүү ихээр тэр ингэж өсгөж өгөхийг тэр хүсдэг байгаа. Илүү ихээр өсгөж өгөхийг хүсдэг байгаа. Хэрвээ та бурханаас ямар нэгэн зүйлийг гуйн залбируул тэр таны гуйснаас илүүгээр бэлхуулан өгдөг баг. Библиэлд юу гэж хэлсэн? Идүүгээ бидний дотор ажилладаг хүчний дагуу гуйж бодох бүхнээс минь илүү хэмжээшгүй баялгаар үйлдэх чадвартай түүнд яг гэсэн байна. Багтаал гүнлэгээ өргөё гэсэн байгаа хаа.
Энд юу гэж бодож сэтгэдгээс ч минь илүүгээр тэр өгч чадна гэсэн. Харин та төвчээртэй хүлээгээрэй. Төвчээртэйгээр хүлээгээрэй. Амен. Манай бүр ингээд бараг 20 гаруй жилийн өмнө бид одоо Монголд манай тэр өөрийн сүмд олон жил үйлчилсэн нэг ихч маань бараг ингээд 40 бараг төхөөд идэг, хүнтэй суудаггүй. Тэгээд айгуу даруухан, хичимхий хүн байгаа гэсэн. Тэгээд бид нар амар санаа зовоос та яана энэ хичээгээл хүнтэй суулгачих юмсан гэл. Тэгэл хаваасаа Америкаас бас нэг хүнтэй суугаагүй нэг нэлээд бас өөрөөс нэлээд анхaalтай бараг 50 гарцсан хүн хурж ирсэн байгаа. За энэ ч арай гэж бид нар бодоол тээ. Бид нар тэр ихчийн төлөө бүр санаа зовон залбирдаг шүү дээ. Энэ хүнийг тийм ээ одоо оройтлоо, хүүхдтэй болох нь оройтлоо гал ингээ бурханд нэг тэг залбирдаг. Гэтэл бурхан тэр хоёрын зүрх сэтгэлийг үнэхээр нийлүүлээд одоо тэрнээс хойш бараг 20 жил өнгөрчлээ шүү дээ. Бараг л 20 жил. Тэнгүүд ясаг бол одоо доронтод сайхан амьдарч байна. 2 хүүхэдтэйсэн, 3 хүүхэдтэйсэн. Эхний хүүхэд нь айгүй том болсон. Тэгэхээр хүн оройтдгүй л байгаа ч тийм. Хамгийн гол нь бидний итгэл тийм ээ бурханд найддаг тэр итгэл маань тийм ээ хэр хэмжиж байгаагаа шалтгаалж бидний амьдрал түүний гайхамшигуд бодог байхгүй. Эцсийг нь хүртэл та хүлээх тийм чадвартай байхын төлөө, тэнхээтэй байхын төлөө найдлагд та суралцах хэрэгтэй маа. Амен. Сүү тавьчихад би эхнэртэйгээ би одоо сүү тавьчихад би наашаа ирээд би энэ 6 сарыг өнгөрөөсөн маа. Надтай сүү тавьсан одоо эмэгтэй хувьд юу гэж бодож байсан гэдэг би сайн мэддэггүй. Яг яаж исэн бол гэдгийг мэдэхгүй. Нөгөө суун гээд амлаа явсан ингээд Америк явсан та энэ эргэж болох ирэх болов үгүй болов тий. Надад сэтгэлд хэвээрээ болов үгүй болов гэдэг тийм энэ бодол төрж л байсан байгаа хэрэг тийм. Өнөөдөр Есүс биднийг эргэж ирж авна гэж явсан. Бидэнтэй яг сүү тавьчихад явсан байхгүй. Бидэнд өгсөн тэр амлалтын тэр бүгж бидэнд байгаа гэдгийг санах хэрэгтэй. Тэр эргэж ирж биднийг авна гэж явсан. Бид нар ингэж бодож болох юм те. Тэр яваад 2000 жил болчлаа. Ирэх нь үгүй гэж те. Гэтэл Бурхны хувьд бидний энэ дэлхий дээр тоолдог цаг хугацаа гэдэг бол тийм ээ. Тийм урт биш байхгүй юу? Библиэлд хэлсэн шүү дээ. Түүний хувьд нэг өдөр бидний 1000 жилтэй. 1000 жил нь түүний хувьд нэг өдөртөө тэнцэх юм аа гэж хэлсэн. Бурхны хувьд тийм ээ яг тэр Бурхны орших газар цаг хугацаа гэдэг зүйл байхгүй. Бурхан өөрөө цаг хугацаа юм аа. Харин бидний хувьд бидний цаг хугацааг тоолохын тулд энэ дэлхий дээр нар сар өгөгдсөн байна. Тэрүүгээр л бидний амьдрал тоологдож идэг ахна шүү дээ. Харин бид нар түүний орших газарт аваачигдвал түүнтэй хамт бид нар амьдрал бидэнд яг бидний хөгшрүүлдэг, биднийг нөгөө сандрагдаг нөгөө цаг хугацааны тоолол гэдэг чинь мөнхийн зүйл рүү шилжих. Тийг гайхамшигтай зүйлс бидний хүлээж байна. Харин үүнийг бид нар санан бүгдээрээ найдлагт бүгдээрээ суралцгаая. Бурхан бас татгалздаг. Үгүй гэж харуулдаг. Тэр болвол одоо хүнийг ялгаж үздэг ч юм уу, арьс өнгөөр нь ялгадаг, баян тарганаар нь ялгадаг, боловсралгүйгээр нь ялгадаг, тийм ээ? Эсвэл гарал угсаагаар нь ялгадаг, эсвэл аймгаар нь ялгадаг, тийм ээ? Зөвхөн завхны болохоор ч юм уу, зөвхөн увсих болохоор ч юм уу, зөвхөн халахууд болохоор ч юм уу, өрөөгддөг гэж бидний боддог шиг Бурхан тэгж боддоггүй. Бидний хүн нэг бүрийг яг адилхан харж, яг адилхан бидэнд ханддаг байгаа. Харин түүний бидний хүн нэг бүрт хандсан төлөвлөгөөнүүд нь өөр байдаг. Өнөөдөр туяа хчид Бурхан заа гэж хэлээд шууд хариуг нь өгсөн бахад өнөөдөр манай гамбаад хандаж за 3 сар хүлээчихэ гэж хэлдэг. Тэгэхээр энэ туяагч болон гамбаа хоёрын хооронд ямар ялгаа байгаа? Нэг нь их нүгэлтэй, нэг нь их нүгэлгүй ч юм уу те. Эсвэл нэг нь одоо бурхны тэр ивэл өрөөлийг авах хувьгүй ч юм уу те. Ийм юм ерөөсөй байхгүй. Харин түүний төлөвлөгөөнд л ингэж байгаа байхгүй.
Үүнд нь итгэж найдах хэрэгтэй, хүлээх хэрэгтэй байна гэсэн юм. Амен. Өнөөдөр надад үгүй гэж хэлээд өөр хэн нэгэнд бурхан заа гэж хэлэх нь түүний төлөвлөгөө юм аа. Үгүй гэсэн болгоно нь тийм ээ энэ бидний хувьд муу биш, харин сайн зүйл юм аа. Бурхан үгүй гэчгээд илүү дээрийг бидэнд өгөхийг тэр хүсэн хүлээж байгаа гэдгийг илэрхийлдэг байхгүй юу? Амен. Энэ бол бурханыг одоо хүсэл биш. Бурханд өөр нэг онцгой төлөвлөгөө байгаа гэж. Паул багш өөрийнх нь бид байгаа нэг өргөсчийн тухай бурханаас гуйсан байдаг. Өөрт нь нэг зовлон байсан. Зарим нь Библийн тайлбарлагч нар бурханыг ингээ өөрийнх нь нүдээр харсан учраас түүний нүд өвдсөн баха гэж ярьдаг. Тэгээд нүд нь асар их өвдөж тийм ээ өөрийг нь зоож хараа нь мууддаг байсан. Муудсан учраас Библиэлд түүний бичсэн загтлуудын төгсгөлийн бүлгийг дандаа хин Паул өөрийнхөө гараар бичдэг байсан. Тэгээд за би энэ хэсгийг би өөрийнхөө гараар бичиж байна гэж зарим захаан дээр бичсэн байна. Тэгээд шалтгаан нь юу гэвэл нөгөө түүний хэлж байгаа тийм ээ захаагаа өөр ингэ хэлж өгнө. Тэнгүүд хажууд нь нэг хүн бичиж ш Лук ч юм уу тийм ээ. Тэгээд тэр хүн айгүй гоё бичиж байгаа шүү дээ. Гэтэл Паул өөрийнхөө гараар ингэ бичгтээ яадаг бол хараа нь муу учраас том тэгээ мөрийн сарын янз бүр хачин бичдэг байсан байж магадгүй гэж байгаа байхгүй. Тэгээд тэрнээс нь үүдээ тэр хүний нүд өвчтэй байсан баха гэж боддог. Тэгээ ямар нэгэн байдлаар яг түүнийг үнэхээр зовоодаг нэгэн өвчин байсан байна. Тэгэхээр Паулын тэр ялгуулсан амьдралыг бүгдээрээ бодъё л доо. Тэр ямар агуу дагалдагч үлээ тийм ээ. Есүсийн тэр астар хитгэлтэй. Бүр тэр Есүсийн 12 дагалдагч нар ч илүү бүр тийм агуу зүйлсүүдийг хийсэн штэ. Түүний ороод малгай оролтын хүмүүс ямар хитгэлтэйгээр авч яваад өвчтөй хүн дээр тавиад нөгөөдөл нэдгрээл Паул ерөөсөө тэр үгснийг амлуулж тэр далаа тэнгисэд ягаад тийм ээ чулуугаар шидүүлж тэр баг ингээд хүмүүс үгчтэйгээ бодоод орхиод явж хахад хүртэл тэр тийм ээ амьдран босч иржсэн тэр гайхамшиг дотор амьдрсан хүн байхгүй юу? Түүний үйлчлэлийн баг ихэнх нь шорон дотроос байсан гэж боддоо та. Тэг ямар агуу итгэгч байсан бэ те. Харин энэ хүний бид нэгэн өргөс байсан. Өвчтөөс. Хэрвээ энэ дэлхий дээр хүмүүс бид одоо нэг тийм success гэж нэг үг гэдэг шүү дээ англиар. Би өөрийгөө нэг одоо юу гэдэг лээ? Өвтгш. Тийм бүрэн хангалттай хангалуун амьдралд би хүрх юмсан гэсэн хүн болгонд байдаг. Гэтэ тэр болгон ч санаагаар ч болохгүй. Хэрвээ хүн болгон тийм байвал энэ дэлхийгээр дүүрэн нэг бардам бом бурхнууд явна шүү дээ. Бүгд бурхад. Өөрийгөө ингэ. Тэр одоо 1-р зууны үед тэр амьдарч байсан Неро гэж Ромын хаан бүр өөрийгөө бурхан гэж бодсон байгаа шүү дээ. Тэгээ өөрийнхөө нулимсыг хүртэл ингэж яадаг гэсэнгүүл алтан савнд ингэж авдаг гэсэн. Ившэгээл ч юм уу, уйлал ч юм уу те инээхээр ингэж гарч байгаа нулимсаа шүү дээ. Тэгээд алиа ингэж зарцсан авчраад ингэж нэг юм жижиг алтан сав өгөн тэрэнд ингэж нулимсаа цуглуулдаг. Яг гэвэл бурханы нулимс тэрнийг уусан хүн баг мөнхийн амьтаа болно гэж итгэдэг байсан байгаа байхгүй. Ямар ч өвчин идэгнэ гэж итгэдэг байсан. Хүн өөрт нь ингээд алдар нэр идэх хөрөнгөтэй ерөөсөө сансан болгоно байгаад ингээд бүрэн болоод хангалттай болоод ирэхээр хүн бие тоож эхэлдэг. Харин Паул бурхнаас хэдэн удаа гуйсан байна. Тэр 3 таа гуйсан бурхан түнд гэж хэлсэнгүй. Миний чамд өгсөн нэг үсэл бол хангалттай юм а гэж хэлсэн байна. Бурхан надад миний бүр 20 жилийн өмнө гуйсан залбирлыг өгөх болов. Би яг та өөрийнхөө хүслээр болж гэж хэлдэг. Би нэг найзтайгаа ярьж сууж байсан. Манай найзыг алиа авахгүй. Тэгээд нэг удаа ярьж байсан. Бас ингээл нэг шилжилтийн үед таарчихсан картын барааны үед бүгдээрээ нөгөө талханд очирлох гэсэн шүн ингээ 4 цагаас онгоно. Тэгээ ингэсэн байжсэн чинь ярьж байснаа нэг нөгөө нэлээд гошин найз маань тэгдэг шүү дээ. Биш. Яг ингээ суужсэн. Бид нар гуруулаа суужсан. Биш яг ингээ суудчих тэнгэрээс ингээ бүр дандаа $100 ингээ чихцэн гэж байгаа байхгүй. Амар чихцэн юм том шуудаатай ингээ мөнгөөнүүд яах вэ гэж байгаа байхгүй. Тэгээ 3 шүү 3 байхгүй. Ингэж айгу инээдтэй байгаа байхгүй. Тэгээ тэр одоо удахгүй ирэх гэж 4-ийг унгаачлаа гэж бид нар инээлтэл тэгжсэн байхгүй. Тэгээд тэрнээс хойш хэдэн жилийн дараа бас нөгөөдгөө явуулаад ингээд эргээл бид нар уулздаг штэ нэг том нэлээд нас үеинд хүрснийхаа дараа ингээ цуг уулзахтаа ой чи нөгөө $3 чинь олсноо гэдэг. Бууж ирсэн үү гэж нэгнээрээ тоглолдог. Харин яагаад ч тэр ярианаас болоод ч юм уу би нөгөө цуглаанд анх явж эхэлжсэн тэр
одоо эхний үеүүдэд миний залбирлын нэг хэсэг нь юу байсан гэж эзэн минь та хүсвэл надад 3 шуудаа доллар өгөөч гэж. Тэгээ дандаа 100 муудаар нүдэндээ харна заяа. Тэгээд яачих юм бол би бас ингээд дотор айгүйх юм бодож шүү дээ. 3 шуудаа доллар гэдэг чинь ойролцоогоор тэдэн сая доллар биш дээ айгүйх юм хийх юм биш дээ гэжтэй. Тэгээд тэр 3 шуудаа долларыг бурхан надад өгчөд би үнэхээр хийх үгүй юу гэдэгтэй шүү дээ. Би бусдад өгч чадах үгүй юу гэдэгтэй шүү дээ. Тийм ээ? Би нэлээд шог хүн болж хувирах учраас бурхан надад одоолт өгөөгүй гэж боддог. Тэгээ тийм хүн болмооргүй байгаа учраас би заримдаа бурханаас асуудаг. Би одоо тэнцгээр бол та өгөөрэй гэжтэй. Нэг сүмийн байр барьчмаар л юм гэж. Тэгээ бурхан дугаал гэж. Тэгээ юу гэсэн үг вэ? Чи болоогүй байна л гэсэн үг. Харин зарим нэгэнд нь бурхан өгдөг. Зарим нэгэнд нь бурхан өгдөг. Тэд үнэхээр бас их зөв зарцуулбал бурхан тэдний амьдралыг өрөөдөг. Бүр өсгөөл гэдэг. Бүр зарим хажууныхны хүмүүс ямар хүмүүсийн амьдрал гэхээр ийм байдаг байна гэж атааргаал те. Нууцыг харвал юм. Бурханы яг тэдэнд өгсөн, тэдэнд тэр их эд хөрөнгийг өгсөний тийм ээ. Нууцыг тэд нар мэдээд тэрний дагуу амьдарч байгаа байхгүй. Харин тэгж амьдраагүй нэгэн хожим бурханаар шүүгдэх болно. Есүс энэ дэлхийд ирээд түүний номлосон тэр сургаалуудын 6-ны тийм ээ 6 номлол байлаа гэж 3-ны 1 нь мөнгөний тухай шүү дээ. Биш 3-ны 2 нь эд хөрөнгөний тухай ярьжсэн баг. Есүс бизнесмен байсангүй үгүй. Харин та нар эд хөрөнгөнөөс тийм ээ эд хөрөнгөнөөс Тэнгэрийн хаанчлыг сольж болохгүй шүү гэж загчсан баг. Эд хөрөнгийг та нар зөв хэрэглэх хэрэгтэй гэдгийг загсан баг. Эн чинь юу вэ? Хинээс ирээд хэн яасан бэлээ гэдгийг тийм ээ бурхан бидэнд сануулахыг хүссэн байна. Амен. За хамгийн сүүлд нь за өнөөдөр магадгүй тийм ээ манай сүмийн итгэгч нар энэ сүмд хамрагддаг барагтай 80 шахуу хүмүүс байгаа. Тэгээ дийлийнхийн ерөнхийдөө сүүлийн 6 сар харсангүй. Би бурханд залбирч байна. Эзэн минь манай тэр амт нөхөд маань итгэлээ алдсан юм биш ээ. Итгэлгүй амьдарч байгаа юм биш ээ. Бид нарт харин амьдралтын асуудал байна. Харин итгэлээр зоригтойгоор зогсож чадахтанда туслаач гэж би танаас гуйж байна гэж би хэлсэн баг. Тэгээ зарим нь 7 өдөр ажиллаад те босс дэрлэгээл те. Гэтэл тэр бүхний дээр зогсдог тэр бүхний дээр тэдэнд энэ ажлыг энэ бизнесийг амьдралыг өгдөг бурхан байдаг гэдэгт бид нар итгэдэг учраас тэр бурхан бидний бурхан учраас бид нар үүнд яг итгэлээрээ хандаж чадвал итгэлээрээ хүлээж авна гэсэн үг байхгүй юу? Амен. Тэ? Амен. Миний нэг таньдаг хүн хөдөө суманд ингээд Есүсийн тухай ярьж явж байгаад цасанд богдсон байна л да. Өөрөөр хэлбэл нөгөө айгуух цас ороод тэрөөсөө төсөөлж байгаагүй маш их цасан дон хаашааж явчихдаг байсан. Тэгээд тэр нэг айл нэг одоо сумын төвөөс нэлээд жоохон зайдуу газрууд нэг одоо нэг хот айлд очиод очсон яг тэр үед нь тэгэж таарсан. Тэгээд нэг 2 3 хонжсэн чинь өшөөд юм бас нэг тийм цасмаас нь төөрж барьчихсан хүмүүс хурж ирээ дээр нь боосгоно. Тэр айл яасан гэхээр хонон ч гэлөө мал нь нэг өөр газар дээр өвлжөнд ч юм уу юм чинь тэгээ цасанд богдоод бас ингээд тэнд яачихсан. Өөрөөсөө нэг мал хүн дэрэгдэн байхгүй. Хоол хүнс муутай ингээд тэд ингэж байсан баг. Сүүлдээ хүнсэн дууссан баг. Хүнсэн дууссан. Гарцоо ингээд цаснаас эцэцгээс гэж байгаа байхгүй. Тэг яг тэр үед нөгөө ах маань яг бодсон байна л та. Эзэн өөрийнх ямар нэг зоригтойгоор үүнийг зөвшөөрсөн. Ямар нэг зоригтойгоор үүнийг зөвшөөрсөн. Тэгээ тэнд байгаа хүмүүсийг ингээд орой ингээд нэг суулгаж байгаа нэг харцаа чанаад уусан гэнэ л та. Тэгэл за бүх энэ орчлон дэлхийг бүтээсэн бүх юмсуудыг бүтээсэн бурханд би итгэдэг юм аа. Тэгээ хамт тэр бурханы талаар би та нарт ярьж өгөхийг хүсэж байна гэж. Тэгээ ярьсан байгаа. Тэгээ дараа нь энэ бурхан биднийг яг энэ байдлаас гаргаж чадна. Танаас ямар нэг арга байна өөр байхгүй бол надтай залбираач гэсэн. Тэгээ хамтдаа залбирсан. Тэрээс маргааш нь тийм трактор цасыг нь зайлуулахаар ирсэн.
Тэгээд тэр замаар явах нь яваад тэр айлч гэсэн мал хуугаа авч чадсан баг. Тэр хот айл Христ дээр ирсэн. Бид аавханд юуны тухай ярих гэдэг нь бидний санаа бодолтой бидний ухаанд багтахааргүйгээр тийм ээ хүнд хэцүү нөхцөл бэрхшээл бидэнд тохиолдсон ч бид түүнд үнэхээр найдвал бидний бурханд бүх зүйл боломжтой гэдгийг та харах болно. Би юуныхаа нэг сайхан бас семинарт явахдаа бас хичээлээ биччихсэн тэр дэвтэр дээр нэг хуудсан дээр би эргүүлээд ингээд хов хоос хуудсан дээр би ингэж бичсэн маа. Түүнийг даг. Тэгвэл амьдрал чинь гайхамшгуудаар дүүрэх болно гэж би бичсэн маа. Яг гэвэл тэр өдөр бурхан өөрийнхөө хүнээр дамжуулж ярьж байгаа хичээлээр бас библиэр дамжуулж өөрийнхөөгээр дамжуулж миний яг зүрх сэтгэл дотор нэг юмыг дахиад ингэж бадраахаар шийдсэн баг. Тэнийг би олж харсан. Бурханыг даг. Нэмээ за ийшээ яваараа гэсэн бол тийшээ л яв. Энд хүрээдэрэ гэсэн бол тэнд нь л оч. Тэгвэл тэнд бурхан таны бодол санснаас ч илүүгээр агуу зүйлсүүдийг хийхээр хүлээсэн байдаг гэдгийг би танд хэлэх хүсэж байна. Амен. Яг одоо би таныг өөрийнхөө гэр бүлийн төлөө, өөрийнхөө төлөө бас сүм чуулганы хаанд нөхдийн төлөө залбираасаа гэж хүсэж байна.